Монголчуудын хүнсний уламжлалт хэрэглээний нэг бол мах махан бүтээгдэхүүн байдаг. Сүүлийн жилүүдэд хүмүүс өдөр тутмын хүнсний хэрэглээнд аль болох бэлтгэх хугацаа багтай цаг зав хэмнэлсэн, боловсруулсан, хагас боловсруулсан, савлаж бэлтгэсэн бүтээгдэхүүн ашиглан хоол зуушны нэр төрлөө нэмэгдүүлэх болжээ. Өнөөдөр зах зээлд ийм төрлийн бүтээгдэхүүнүүд эрэлт ихтэй борлуулалт сайтай байна. Тиймээс хүнсэндээ шууд болон орц байдлаар ашиглах зайцыг хэрхэн чанартай стандартын дагуу бэлтгэх талаар зөвлөж байна. Жижиг дунд үйлдвэрүүд, мөн цехүүд энэхүү зөвлөгөөний дагуу бүтээгдэхүүн үйлдвэрлэж, зах зээлд нийлүүлэх бүрэн боломжтой юм. Зайдсны махыг хэрхэн бэлтгэх вэ? Зайдс үйлдвэрлэхийн өмнө хэрэглэх махаа бэлтгэнэ. 5 хуршуу мал, мөн гахааны махч байж болох юм. Махны машин 4 мм, 6 мм гэсэн хоёр төрлийн шүүртэй байдаг. Үүний 4 мм-ийн шүүрээр машинд нь энэ удаа 10 кг махыг жишээ болгон сонгож авлаа. Махны харьцаа нь 70% нь мах, 30% нь өөх байвал зохицтой харьцаа болно. Өөрөөр хэлбэл 7 кг мах, 3 кг өөх гэсэн үг юм. Өөх их байвал гадагшаа тосон шүүрэн хэрглэхэд төдийл тохиромжгүй. Махан дээр 25 г утлахын давс хийж хутгах нь энэ давс нь тэг зүүн 15% нь нитритийн давс. Тэг зүүн 85% нь энгийн давс гэсэн харьцаатай байдаг. Үүний дараа махыг нэмэх 5 хэмээс доош орчинд 12-24 цаг хүртэл байлгах юм. Хамгийн багадаа 12 цаг хүртэл байлгах ёстой. Анхаарах зүйл бол энэ үед хизээж амтлагчаа хөлж болохгүй. Хэрвээ хөлвөл маш гашуун амттай болдог. Амтлагчаа хэрхэн бэлтгэх вэ? Зайдсны амтлагчаа нийт чин 10 кг байхаар тооцсон дараах найрлагаар бэлтгэнэ. Үүнд цагаан перц 100 г, цагаан га 50 г, улаан перц 50 г, гэч 50 г, гонд 50 г, үүсү 50 г. Үүн дээрээ шар буурцхны урга 1 кг тутамд 17 г байхаар тооцч нэмнэ. Махыг 11 кг байхаар тооцсон нийт 187 г шар буурцхны уург хийнэ. Маханд холих орцонд 1 литр сүү нэмэгдэх тул нийт чингээ 11 кг-аар тооцсон зүйтэй юм. 1 литр нь ойролцоогоор 1 кг жинтэй тэнцүү байдаг. Зайдс хийх махны жингээ дээрх жингээр тооцоолно. Хэрвээ 5 кг-аар зайдсаа үйлдвэрлэх бол энэ хэмжээ 2 дахин багасна. Эдгээр хольцоо бэлтгэхэд сайтар хутган махан амтлахад бэлэн болгоно. Энэхүү найрлага нь химийн бүтээгдэхүүн багварсан байгалийн амт багтаасан байгаа юм. Гэхдээ үйлдвэрлэгчид амтлагчийн найрлаганд өөр өөр төрлийн бүтээгдэхүүн оруулж хүссэн амтаа гаргаж болно. Тухайлбал бислэг олж болно. Үүнээс гадна эмэлтээр найрлаганд орох 1 литр сүүгээ хөлдөөж бэлдэнэ. Сүүн зайдсыг амтлаг зөөлөн болгодог. Савлах үлэнгөө хэрхэн бэлтэх вэ? Савлахын өмнө үлэнгөө угааж бэлтгэнэ. Зарим үйлдвэрүүд пластик ут ашигладагч химийн гаралгүй бүтээгдэхүүн болох хонь ямааны үлэн гэж сашиглавал эрүүл ахуйн болон хэрэглээний талаас илүү зохимжтой. Үлэнд савлагдсан зайдсыг хайлстаар хэрэглэж болно. Ямааны үлэн нарийнхан савлах явц тасрах, цоорх эрсдэл илүү гарах тул бэхжилт сайтай хоньны үлэн сонгож авбал сайн. Үхрийн үлэн бүдүүн чанар сайтай байдаг ч өдөр тутмын хэрэглээнд тохиромжгүй байдаг. Үлэн үйлдвэрийн аргаар давсалж, гогцоолдож бэлтгсэн байх тул усаар сайтар угааж зайлан дотор талаар нь ус гүлгэж сэвэрлэнэ. Мөн цоорсон, тасарсан эсхийг угаах үедээ шалгах хэрэгтэй. Үүний дараа үлэнгөө шахагч машины хушуунд өглөж бэлтгэнэ. Хушууны тойрог нь үлэнгийн тойрогтой ойролцоо байхаар бодож хушуугаа сонгоно. Үлэнгөө баг зэргийн устай байлгавал хушуутай ажиллахад илүү хялбар байдаг. Амтлагчаа хэрхэн холих вэ? Бэлтгэсэн махаа 12-24 цаг байлгасны дараа холигч машинтаа хийж эхлээд амтлагчаа дээгүүрэн цацсан холж эргүүлнэ. Амтлагчаа баг зэрэг цацаад эргүүлэн дахин цацна. Дараа нь сүүгээ хийж мөн эргүүлнэ. Махаа холих явцтай нэмж усаа хийнэ. 10 кг махан дунджаар 700 г ус байхаар тооцсон баг багаар нэмдэг.
Энэ үед махандаа уурга хэр сайн үүсэн эсхийг барьцлаар нь шалгаж болно. Мах тасарч унахгүй барьцлаж байх ёстой. Хэрвээ маха аргуун байна гэж үзвэл усаа баг зэрэг нэмж болно. Зайдис үйлдвэрлэх хугацааны ихэнх цагийг бэлтгэл ажил зориулдаг юм. Энэ үйл ажиллагаа хүнээс нарийн нэгнэм ба үйлдэл шаардна. Зайцаа хэрхэн савлаж соох вэ? Савлахад бэлэн болсон баха үлэндөө шахахтаа баг зэрэг сулхан байлгана. Учир нь үзүүрийн зангидах дундуур нь эргүүлж мушгах үед үлэн махандаа шахагдаж хагарах эрсдэл гарч болзошгүй. Зайдсны уртын хэмжээ ямарч байж болдог, өөрсдийн хүссэн хэмжээгээр мушхан хэмжээгээ тохируулна. Үүний дараа модон саваанд үлгэж сонь. Сойх хугацаа дунджаар 2 цаг байна. Өлөнгөө сойж байхдаа өнгөн солигдож байгаа эсхийг ажиглах хэрэгтэй. Зайцаа хэрхэн шарах вэ? Бэлтгсэн зайцаа шарж чанаж болгоно. Хэрв зайцаа шарах бол модон саванд үлгэсэн байдлаар шүүгэнд хийнэ. Шарах шүүгээний температур нь 80-90 градус байна. Шарагдаж болох хугацаа зайцны тойргоос хамаарна. Зайцаа шарах явцдаа болсон эсхийг нь мэдхийн тулд хэмжигч багжаар гүндэх алууныг нь үзнэ. Зайцны гол дах алуун 72 градус хүрсэн байвал болсон гэсэн үг юм. Бэлэн болсон зайцаа шарах шүүгээс аваад шууд хүйтэн усанд хийж богино хугацаанд хөргөнө. Ус нь бүлээн биш маш хүйтэн байх хэрэгтэй. Гэхдээ нэг удаа богино хугацаагаар болохулаад буцааж авах ёстой. Энэ бол зайцны хадгалалтын хугацааг уртасгах үндсэн арга юм. Зайцаа хэрхэн хадгалж хэрэглэх вэ? Зайцаа шарах шүүгнээс аваад усанд болохуусны дараа тасалгааны температурт хөргөн. Үүний дараа амталж, орц найрлагна, хэр зэрэг тохирсон, өөрчлөлт хийх хэрэгтэй эсхийг нь шалгаж, худалдаанд гаргана. Зайцыг технологийн дагуу бэлтгэж хадгалахгүй бол амт муутай болох төдийгүй гадна талын хальс нь үрчийн өнгө нь хувирна, хурдан муудах эрсдэлтэй байдаг. Зайдис вакуум савлгаатай бол 14 хоног хадгалж болно, харин задгай бол хөрөгчний хэмд хамгийн ихдээ 7 хоног хадгална. Зайцыг өөрийн хүссэн амтлагчаар амталж хэрэглэнэ. Өглөө, өдөр буюу арийн хоолн тохиромжтой байдаг. Халааж хэрэглэвэл амт нь илүү мэдрэгдэнэ. Хүйцэд боловсруулсан бүтээгдэхүүн учраас шууд хүйтнэр нь хэрэглэх боломжтой. Бас янз бүрээр өөрийн хүссэн аргаар боловсруулж хэрэглэж болно. Сургагч багшийн танилцуулга. Сургалт явуулсан багш Грег Хигинс Мерсикор байгууллагын урилгаар Монголд анх удаа ирсэн юм. Тэрээр махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх боловсруулах талаар 30 гаруй жилийн дадлаг туршлагатай. Энэ чиглэлээр боловсрал эзэмссэн. Франц болон Европын орнуудад өөрийн мэрэгжлээрээ ажиллаж байсан юм. Өнөөдөр 60 төрлийн махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх талаар төрөл бүрийн сургалтыг олон оронд очиж явуулж байна. Үүнээс гадна махан бүтээгдэхүүнээр төрөл бүрийн хоол зууш бэлтгэх сургалтыг ч явуулдаг. Бид энэ удаа зайдис хэрхэн бэлтгэх тухай аргачлал буюу зөвлөгөө өргөлээ. Та бүхэн энэхүү технологийн дагуу зайдис бэлтгэх боломжтой. Орон нутгийн үйлдвэрлэгчдэд төрөл бүрийн махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх технологи аргачлал дутагдaltaй байдаг тул маханд өртөг нэмэх сургалт явуулах, энэ чиглэлийн бизнесийг нь хөгжүүлэхэд дэмжлэг туссаа үзүүлэх шаардлага байн гарч байна. Тиймээс өндөр ур чадвартай гадны болон дотоодын зөвлөхөр газар дээр нь буюу үйлдвэр дээр сургалт явуулж дадлаг хийлгэн дагалдуулан сургах шаарлагтай байдаг. Энэ удаа орон нутгийн жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмж дээр төшөглөн сургалт дадлагыг хостуулах байдлаар зохион явуулсан юм. Та бүхэндээ зайд сэрхэн бэлтгэв сургалтыг танилцууллаа.